За сайхан урчж байна. Сайхан. Бүгдний өдөр мэндийг хүргэе. За баярлалаа. Анхаа өдөр сая тайзны хажууд яриад үзлээ. Ер нь анхаа бас их чөлөөтэй ярих. Одоо стилтэй. Ер нь оюутан багтаа сурагч багтаа бас ихтгэл тавьдаг байсан ийм бүсгүй байгаа. Тэгээд бүгдээр ямар ч байсан яриагаа анх цэцэг гэдэг хөвхөн яаж яваад спортод орчих гэдэг тэр түүхээс эхлэе гэж бодож байна. Анх 2008 онд 10 настайдаа одоо нүг тусламжаар баригдсан шар сургуулиуд байдаг швэ. Тим сургуулийн юм кортоорт сонирхож яг анх хүргэж эхэлжсэн. Тэгээд манай яг анхлан суралцагчдын гол нь 7 кг байдаг байхгүй юу? Яг мэрэгжлийн тамирчид болохоор 15 кг байдаг юм ихтэй болно. Тэгээд 7 кг-ын гол өргөж үзчихээ дээж аваартай өнгөрөөл би 7 кг өргөсөн гэл бөөм баяр болол яриад. Тэдсэн тэр үед нэг хүндэрүүлт спорт гэдэг хүн болгон барыг мэддгүү тэр болгон мэдээд байдгүү тийм үе ээж аваар загнаад 10 настай охин мэдээж хүнд юм өргөсөн гэд тэгэхээр ямар эцэг хүлээж авах үдэ тээ. Тэгээ уурлаад тэгээ явуулахгүй арихгүй гэд тэнгүүд нь би амар дуртайсан болохоор татлагын явлаа гэж хотлон ярьж яваад тэгсээр аваа сүултээ байрагдаад тэг намайг яг спортын төрөлтөн дээр одоо зэрсэн юмныхын төлөө ингээд явуулъя гэдэг хавчирч өгсөн баг. Баярлаа. Бид нар бол одоо ингээд үзээд байж хат тэмцэн дээр хөндөө өргөлт одоо штанг өргөөд 1 секунд болоод тэгэл ер нь ингээд заа ингээд. Гэтэл тамирчин хүн тэр 1 секундын төлөө хэр урт замыг туулдсан бэ? Одоо миний хувьд гэх юм бол хамгийн сүүлийн тэмцээн хүртэл 11 жилийн спортод бүх амьдралаа зориулсан байна. Тэд хүмүүсийн ойлголтоор болохоор одоо ямар тэмцээнд бэлтэж байгаа, одоо ямар тэмцээнд явах гээд бэлтгэлээж байгаа. Бид нар яг олимпийн циклээс олимпийн цикл хүртэл 4 жилийн турш тасралтгүй бэлтгэлтэй байдаг. Олимпиад тусаад нэг 7 хоног амарна, эсвэл тэмцээнд орсны дараа нэг 2 хоног амарна. Тэгэл дараагийн бэлтгэлтэй гарч идэг байгаа. Тэгээд ерөөсөө одоо юу гэдэг 16 оны олимпиад тусаад 20 оны бэлтгэлтэй шууд 20 оны олимпиад тусаад 24 оны олимпиад шууд ингээд бэлтэнэ гэсэн үг. Тэгэхээр одоо өнөөдрийн энэ тэмцээн хүртэл 10 хэдэн жилийн хөдөлмөр байгаа гэсэн. Баярлалаа. Таны түүхийг харахад бол за ер нь бол тамирчин хүн бол бас сэтгэл зүйн маш их бэлтгэлтэй байдаг. Тэгэхээр таны түүхийг харахад бас маш их өмнө бас ярьж байхад бол сэтгэл зүйн бол маш их бэлтгэл үү золиосууд харагдчихсан. Та ямар ямар золиосууд гаргаж ийв сэтгэл зүгөө яаж бэлддэг вэ? Би одоо нуруугаа бэртээжсэн 2 удаа. Тэгээ дахиж хүнди мөргөж болохгүй дахиж энэ спортоор хичээлж болохгүй гэд нэг та 6 сарын одоо чөлөө аваад одоо явж исэн байгаа аавч хоёрлоо манай аавч хоёр тэр үед дорнод амьгтаад байсан. Тэгээ тэр үед заавал би буцаж ирнэ гэж бодож исэн. Заавал одоо миний амьдрал миний одоо спортын замналын төрөөд ингээд дуусах ёсгүй. Заавал ямар нэгэн гарцолж би буцаж ирнэ гэж бодож исэн. Тэгээд 6 сарын дараа одоо урагш амжилгээнд яваад тэгээ бас ээжээсээ зөрсөөр хагаад буцаж ирж исэн. Ахыхан анхны эрт явлаа гэж ирэнгүүтээ тэнцэнд орж исэн. Тэгээ тэрийг ээж тэрсээ хилээгөө ичсэн чинь нуу зургатаар нээлт нь гараад тэгээ ээж над руу залхаад хаа нэг миний охин гэн өө тэмцээ үздээд байж гэнэ гэсэн чи аа тамир явцтай юу тэгээ баригдсан. Тэгээл ерөөсөө нурууга тэгэд имжлээ тэсвэлдээ сая 6-7 жил өвдөж байгаа хгүй миний нуруу чинь тэгэд нилээ өвдөд дэлхийн арга шалралтын тэмцээнд оролцохдоо өдөрт 5-6 ширхэг өвчин амьдглаа гэж орж исэн. Тэгэхгүй байлаа дасрын хөвдөлт мэдрэгдээд тэгэд яг дэлхийн аргад орсныхаа дараа багштайгаа ярилцаад одоо эмхтөний арцаг нуруу хэрэв өөр маягаар имжлэн гэх юм бол надад дасрын хугацаа хэрэгтэй хгүй нэгээс 2 жил ч гэдэг юм уу 1-2 жил би одоо ямар ч бэлтгэл хийхгүй байхаа юм бол 20 оны олимпиад орж чадахгүй тий. Тэгээд хамгийн багадаа доотлон 2 жил баггүй. Тэрнээс дээш ер нь ган барих хэрэгтэй. Тэр миний хамгийн сүүлийн гарц гаргалгаа нь одоо хүүхдтэй болох байсан. Эмэгтэйний арцгаас тэлдэг. Тэгээд энэ нь одоо гарц нэг ясанда гарц гэж байгаа юм шиг болж миний амьдрал одоо хамгийн аз жаргалтай хамгийн том боломж болсон. Ахаа минь одоо 7 сартай маматай. 7 сартай маматай тэгээд сая бас Ази аврагд яваад ирсэн. Тэгээд 1 сар болоод төрөөл 1 сар болоод 2 сар. 2 сар болоод бэлтгэлтэй гарч эхэлсэн. Тийм. Маш их баярлаа. За, би ингээд Аз болоод бэлтгэгч нартайгаа бас ингээд ярилцаад байж хахад бүгдэнд нь бас нэг нийтлэг шинж байсан. Ер нь бол манай бэлтгэгч нараа ер нь амжилттай төрсэн байгаа хүмүүсээс би өөрөө амжилттай төрөйг үлдээхтэй зөв хүмүүсийг сонсоход
хүмүүсийг сонсоход тэд нар нэг сэтгэл зүйн ялалт, ялалтын ард гарсан хүмүүс байгаад байгаа. Тэрийг нь болохоор яаж харж яах вэ гэхээр бүгдийнхэн түүхийг сонсонгууд боломжгүй юм ихлүүлээд, боломжгүй мэдсүүл харагдаад, гэхдээ тэрийг дуусгаад ард нь гарсан хүмүүс дандаа энэ тайзан дээр гарч иж байгаа. Тэгэхээр таныг спортороо хичээлээд явж байх үед боли, шантрах, бууж өг тийм үе байсан уу? Тэрийг яаж давсан бэ? Би болохоор тэгж яддаг байхгүй яг адилхан боломжгүй зүйл гэж бол хизээж явахгүй. Тэгээд ерөөс энэ спортыг хинч мэдтгүү одоо дэлхийн арах ч юм уу Азийн арахт яваад хамгийн сүүлийн байруудад ордог. Яг тэр үед л ягаад эмхтэн хүн, ягаад Монгол эмхтэн хүн энэ тайзан дээр одоо дэлхийн дивчэн дээр гарч ирээд медалийн давцсан төгсөж болохгүй гэж тэгж миний шар хөдөлдөг байсан байхгүй. Ягаад болохгүй гэж одоо яг бэлтгэл ингээ нүг тэмцээнд орохгүй халаалтын заалан дээр ичдэг гэсэн нуулгаа хэлэхэд яа тэр хамгийн сүлд орно хамгийн түрүүнд гаргаж өргөл тэгэл томчуудаас ингээл нүг амар лайлаг тамирчдаас ичдэг гэсэн. Гэтэ яг тэгэж бодсны эцэд би өнөөдөр өөрөө тэр томчуудыг нэнд илцэн тий. Өөрөө одоо хамгийн сүлд тэмцээний хамгийн сүлд гарч байгаа хамгийн сайн гэсэн үг байхгүй. Өөрөө хамгийн сүлд ингээд ордог болсон. Ингээд явж байгаа. Тэгэд би болохоор тэгэж боддог байхгүй. Одоо хүн хандлагаа л өөрчилчих юм бол бүх юм болно. Хандлага гэдэг маань юу гэдэг вэ? Одоо би энийг чадахгүй ч гэдэг юм уу? Би ядраад одоо яана өнөөдрийн бэлтгэл яана ч гэдэг юм. Гэтэ дөрвөн миний хийх хэстэй юм. Би энийг зорьсон. Би энэ үзүүрээс натгцсан байгаа учраас заавал эцсийн үзэх хэстэй. Гэт миний талханд юусоо тэгж бууж өг талаар орж ирдэг. Тэрийг ингээд ор тас марцсан. Баярлалаа. За тамирчин байна гэдэг бол ер нь бас энэ бол насны спорт юм шүүгаан тийм үү. Тэгэхээр ер нь бол бас тодорхой хэмжээнд амжилт үзүүлээ. Тэгээд нас явхаар ингээд retire тэтгэвртэй гардаг. Тэгэхээр таны хувьд одоо ирээдүг яаж төлөвлөж гээ? Спортосоо болох уу, яах вэ? Би одоо 10 жил л штэ өнгөрсөн гэж хэллээ штэ. 11 жил 10 настайгаас. Тэг ерөнхийдөө яг 20 оны бүртэл одоо ганцхан жил одоо өөртөө байгаа нөөц болтой юу гэдэг бүх юмаа шахаад 20 оны олимпиад орно. Тэг тэрнээс цаашаа одоо сайн хэн сайн ээж тийм мэдээж одоо өлтэй хэрэгтэй сайн хүн байхын тулд өөрийгөө өөр юм зорж үзнэ. Яг л би 23-та тэтгэртэй гарч байгаа хэвгүй. Тэгээд цаашаа юу гэдэг их орондоо хэрэгтэй өөр ямар нэгэн одоо арга байна. Тэрүүгээр хувь нэмрээ оруулна гэж боддог. Баярлалаа. Яг ингэ үзээд байж хахад одоо нөгөө алдрын эндэр дээр гараад тэгээд төрийн талбай яваад тэгээ төрийн дуулал дуурдсан шүү дээ. Тэгээ би зүгээр боддог байхгүй яг тэр явж явах үед ямар мэдрэмж, ямар хувирал явагддсан бэ? Тамирчонд. Би чадсан л гэж боддог. Нэг юм ингээд эхлүүлчихэд нэг үед нэг ном уншиж дууснаа гэж бодож байгаа. Тэрийг уншиж дууснаа дараа нэг гоё мэдрэмж өгдөг шүү дээ. Нагийн ийл мэдрэмж, наг яач вэ? Яг тэрэн шиг гэсэн үг байхгүй юу? Би чадчихлаа. Яг би тэр тэмцээнд л угаасаа зорж бэлтгэл хийжсэн. Тэр тэмцээнд зориулж одоо ар гэр бүл өөрийнхөө өвчин зовлон бусад бүх юмыг мартаж бүх зүйлээ зориулж хийжсэн. Би чадчихлаа. Яг тэр мэдрэмж амар гоё. Тэрийг яг зөвхөн тэндээс биш бүх юмнаасаа хийж байгаа бүх юмнаасаа авдаг байгаасаа гэж үздэг байхгүй хүм болгоныг. Яг одоо юу гэдэг нь жишээ нь ном унших эсвэл ямар нэгэн ажил эхлүүлчих. За заавал ард нь гарна. Тэрнийхээ ард гарсны дараа би чадчихлаа гэж өөрийгөө бахархах, өөрийгөө хурцлах гоё шүү дээ. Баярлалаа. Та түрүү хандлагын талаар ярьлаа. Өнөөдөр бол бид нар энэ жилийн сэдв бол эрэг одоо гэдэг байгаа. Бид нар бол өмнөх түүхийг ярьжсэн. За ирээдүг бол бид нар ярьдаг. Гэхдээ яг одоо цагийг бид нар чиг одоо цаг дээр амьдарч байгаа шүү дээ. Тэгэхээр яг одоо цагийг бол баг ярьдаг. Тэгэхээр та хандлагын маш олон та өөрөө залуу хүн, маш олон залуучууд байна байгаа. Тэгэхээр хандлагын талаар та өөрөө тамирчин хүн ямар хандлага? Ер нь л яг төрхөөс өмнөх үед нэг тэгж боддгоо байсан юм шиг. Яг төрснээ дараа гэр бүл зохиосны дараа миний амьдралд асар их өөрчлөлт гарсан байхгүй юу? Тэгээд одоо надад ганцхан жил байгаа шүү гэж бодоход одоо өдөр ойлгоны бэлтгэл надад маш чухал. Өдөр ойлгоны бэлтгэлийг чанартай хийж би одоо Олимпиас ямар нэг юм зөвлөн. Нэг өдрийн бэлтгэлээс би халтардаж одоо юу гэдэг нь би жоохон ядраад н өнөөдөр миний бие үүцэн байна гэж хийж болохгүй. Тэгэхээр яг одоо байгаа яг тэр цаг хугацаа дахиж олдохгүй учраас тэр цаг хугацаанд өөртөө байгаа бүх нөөц болцоогоо дайчлах хэрэгтэй юм болоо гэж боддог. Баярлалаа. Дараа онд Токиод Олимп байгаа. Тэр Олимпиад өмнө орж байгаагүй тий? Орсон. А 2016 Рио Олимпиад орсон.
Ямар төлөвлөгөөтэй вэ? Ерөөсөө тамирчин хүний хамгийн дээд зорилго олимпиад орох болох гэдэг шүү дээ. Ямар ч спортоор хичээлж байгаа бүх тамирчдын хамгийн дээд зорилго. Одоо би ч гэсэн тэр зорилгыг тавьж байгаа. Тэр зорилгонтой хүрэхийн тулд бэлтгэлээ хийж байгаа. Баярлалаа. Би одоо зүгээр юм ажил хийдэг хүн өглөө очил ингээл хургаа уншуулаад ингээл орой ингээл зургаа гэл тамирчин таны нэг өдөр яаж өнгөрдөг? Би одоо өглөө басаал хамгийн түрүүнд хүүхдийнхаа нүрийг угааж өгөөл насын цэвэрлэл. Тэгэл заримдаа нөхртөө хаал бэлдэж өгөө, заримдаа үнэхээр амжтдаг уу бэлтгэлийн цаг ингээл лоцрохгүй л. Одоо энэ цагтаа уралдаж сураад байгаа нэлх хүүхдээс хойш тэгэл бэлтгэлтэй гараал. Одоо хоёр бэлтгэл хийж эхэлж байгаа байхгүй юу? Тэгэнгүүт өглөө бэлтгэлтэй өдөр халтарч хүүхдээ хөвүүлчихэл буцаал өдөр оройныхоо бэлтгэлт яваа. Тэгэл ирээл байж хаад яг манай нөхөр хаал ицсэн байж тийм ямар гоё. Тэгэл орой ирэнгүүтээ дахиад нөгөө хүүхдтэй зорилдал хүүхдийнхээ юм ингээл хүүхдийнхээ юм хийгээл тэгэл ер нь иймэрхүү л өнгөрдөг шээ. За баярлалаа. Бэлтгэл хүүхэд ингээл ерөөсөө амсхийх зав байхгүй. Тэгэл одоо бэлтгэл өдрийн бэлтгэл дээр 4 цагийг зарцуулдаг байхгүй юу? Хэрвээ 2 бэлтгэлтэй байх юм бол тэр нь 6 цаг болоод өснө гэсэн үг. Тэгээд ингэнгүүт яг одоо төгжрэлд яваад тэг хүүхдээ зарцуулаад ингээл тусчдаг та. За баярлаа. За эрхэмдэд зочтой эрхэмдэд ноё татагтай нараа. Та бүхний өмнө олон улсын хэмжээний мастер анх цэцэг байлаа. Бидний урилгыг хүлээж авч хурж ирж ярилцсанд маш баярлалаа. 20 оны Олимпиад Токиогийн Олимпиад алтан медаль аваад эх орныхоо төрийн талбайг мандуулаарай гэж өрөөдөө баярлалаа танд. Баярлалаа.